20 үзэгчтэй MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Эрүүл мэндийн даатгалын сангаас 812 нэр төрлийн эмийг 20-80% хөнгөлөлтөй үнээр авах боломжийг олгосон байна. Монгол хэл бичгийн шалгалтыг 3 дугаар сарын 23-нд авна. Эмнэлэг эмийн сангаар үйлчлүүлэхэд эрүүл мэндийн дэвтэр шаардахгүй боллоо. Сурагчдын 3 дугаар удирлын амралт энэ сарын 23-нд эхэлнэ. Бага наснд нь ургийн бичиг хөтлөх аргыг зааж өгөх нь чухал. Увс аймгийн ерөнхий боловсролын улсын тэргүүний 1-р цогцлбол сургуулийн ахлах ангийн сурагчдын дунд зохиолоос ухаарах сэдвт илтгэлийн уралдааныг зохион байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Эхний мэдээг танилцуулъя. 2019 онд аймгийн хэмжээнд нийт 34 эмийн сантай эрүүл мэндийн даатгалын гэрээ байгуулж эмийн хөнгөлөлтөө үйлчилгээг үзүүлэхээр болсон байна. Улаангом суманд 16 эмийн сан хөнгөлөлттэй үнээр иргэдэд үйлчилж байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлөлт үзүүлэх зайлшгүй шаардлагатай эмийн нэр төрөл, үнийн дэд хязгаар хөнгөлөх хэмжээг шинжилэн баталсан байна. Үүний дагуу өргөн хэрэгэлдэг эмийн нэр төрөл хөнгөлөх хувь хэмжээг эмийн хүртээмжтэй уялдуулан тогтоосон жагсаалтыг 1-р сарын 15-наас эхлэн улс орон даяар даатгалын гэрээ бүхий 1017 эмийн сан даган мөрдөж байна. Шинжилсэн жагсаалтаар 638 худалдааны нэр төрлийн эмэнд 20-80% хөнгөлөлтийг эрүүл мэндийн даатгалын сангаас 0-5 настай хүүхдийн зайлшгүй шаардлагатай 174 худалдааны нэр төрлийн эмэнд 50-80% хөнгөлөлтийг эрүүл мэндийн даатгалын сангаас үзүүлж байна. Аймгийн хэмжээнд хөнгөлөлттэй эмийг 34 эмийн сан олгож байна. Улаангом сумын хэмжээнд хуучнаар 11 эмийн сан байсан бол шинээр 5 эмийн сан нэмэгдэж Улаангом сумын хэмжээнд нийт 16 эмийн сан хөнгөлөлттэй үнээр үйлчилж байна. За эрүүл мэндийн даатгалын сангаас үзүүлж байгаа нэг хөнгөлөлт тусламж үйлчилгээ маань бол эмийн үнийн хөнгөлөлтийн тусламж үйлчилгээ гэж байгаа. За 2019 оны 1 сарын 15-наас эхлээд эрүүл мэндийн даатгалын сангаас үзүүлэх эмийн үнийн хөнгөлөлтийн жагсаалт маань шинжлэгдээд мөрдөж эхэлсэн байж байгаа. За бид нар энэ талаарх мэдээллийг бол эрүүл мэндийн байгууллагуудад хөрвүүлж ажилласан байж байгаа. За Увс аймгийн хувьд бол 2019 оны эхний 6 сард 450 сая төгрөгийг эрүүл эмийн үнийн хөнгөлөлтөнд бол зарцуулахаар батлагдаж ирсэн байж байгаа. За аймгийн төвд бол бид нар 16 эмийн сантай эмийн үнийн хөнгөлөлт үзүүлэлт гэрээ байгуулж ажилласан. За сумын 18 сумын эргэлтийн эмийн сантай бол эмийн үнийн хөнгөлөлт үзүүлэлт гэрээ бол байгуулж ажилласан. За энэ жилийн хувьд бол урд оныхоос төсөв маань бол нэмэгдээгүй яг хуучин хэвээрээ бол батлагдж ирсэн байгуулж байгаа. Шинээр бол 6 эмийн сан эмийн үнийн хөнгөлөлтийг үйлчлэхээр тийм ээ ард иргэдэд эмийн үнийн хөнгөлөлтөөр үйлчлэхээр гэрээ байгуулалтнууд ажиллаж байгаа. За Улаангом суманд бол цагаан хаалга эмийн сан гэдэг эмийн сан нэмэгдэж орж ирсэн. Мөнх ундраг гэдэг эмийн сан орж ирсэн байгаа. Инх тун гэдэг эмийн сан, Тэнгэрлэг тус эмийн сан, Баян турун Увс гэсэн ийм 6 эмийн сан бодвол эрүүл мэндийн даатгалаар эмийн үнийн хөнгөлөлтийг үзүүлэхээр шинээр батлагдаж орж ирсэн байж байгаа. Манай аймгийн хэмжээнд 2019 оны эхний 6 сарын байдлаараа 450 сая төгрөгийг эмийн үнийн хөнгөлөлтөнд зарцуулахаар баталсан байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлөлтөө үнээр үйлчилж байгаа эмийн сангуудад аймгийн эрүүл мэндийн даатгалын хэлтсээс чиглэл өгч эмийн үнийн хөнгөлөлтийг 1-р сарын 4-өөс эхлэн иргэдэд олгож эхэлсэн байна. Дараагийн мэдээ. Боловсрол соёл шинжилх ухааны спортын сайдын тушаалаар ихэдээд сургуульд эсэгчдээс заавал авах Монгол хэл бичгийн шалгалтын босох оноог 400 байхаар тогтоож өгсөн байдаг. Тус шалгалтыг 2019 оны 3 дугаар сарын 23-нд авахар боллоо. Харин босох онооны болцол хангаагүй шалгуулагчдаас авах дахин шалгалтыг 2019 оны 4 дугаар сарын 20-ны өдөр зохион байгуулахаар товлсон байна. Манай аймгийн хэмжээнд 934 төгсөгч, өмнөх оны 36 төгсөгч, нийтдээ 970 төгсөгч эсэлтийн ерөнхий шалгалт өгөх юм а. Эсэлтийн ерөнхий шалгалтанд 2019 онд ерөнхий боловсролын сургууль төгсөгчдөөс гадна Монгол Улсын их дээд сургуульд эсэхийг хүссэн хүн бүхэн оролцох боломжтой. Их дээд сургуульд эсэгчдээс заавал авах Монгол хэл бичгийн шалгалтын босго оноог салбарын яамнаас 400 байхаар тогтоосон бөгөөд Монгол хэл бичгийн шалгалтыг 2019 оны 3 дугаар сарын 23-ны өдөр зохион байгуулна. Аймгийн боловсрол соёл урлагийн газраас Монгол хэл бичгийн шалгалтанд сурагчдыг бэлдэх зорилгоор 4 удаа сорил авсан байна. Эсэлтийн ерөнхий шалгалтын сорилын үдүн өмнөх жилийн төвшөнд их хөрөхгүй зүйл ажиглагдаж байгаа учраас эсэлтийн ерөнхий шалгалтанд сайн бэлтгэхийг боловсрол соёл урлагийн газрын мэргэжилт нь хэлж байна. Ерөнхий боловсролын сургууль төгсөгчдөөс эсэлтийн ерөнхий шалгалтыг өгж байгаа сурагчдын Монгол хэл бичгийн шалгалтыг 3 сарын 23-нд авна. Энд
босго оноо тавьсан байгаа энэ жилээс 400 оноо авч иж яг сонгосон чиглэлээр эсэлтийн ерөнхий шалгалтыг өгөх ийм боломж үүсэж байгаа. За энэ Монгол хэл бичгийн 3 сарын 23-ны шалгалтанд тэнцээгүй сурагчид 4 сарын 20-нд давтан шалгалтанд орно. Давтан шалгалтанд ороод тэнцсэн хүүхдүүд мань эсэлтийн ерөнхий шалгалтыг өгөх ийм боломж нь үүсэж байгаа. Хэрвээ давтан шалгалтанд 4 сарын 20-нд авах давтан шалгалтанд тэнцэхгүй бол 1 жил өнжиж 1 жилийн дараа эсэлтийн ерөнхий шалгалт сонгосон чиглэлээр эсэлтийн ерөнхий шалгалтыг өгөх ийм боломжтой байгаа. За манай боловсролын газраас ерөнхий боловсролын сургууль төгсөгчдийн Монгол хэл бичгийн шалгалтанд зориулж хүүхдийг бэлтгэх зорилгоор 4 удаа сорил авсан. Харин Монгол хэлийг сонгож эсэлтийн ерөнхий шалгалтыг өгж байгаа хүүхдийн сорил шалгалтыг 2 удаа аваад сургуулиудад дүнгийн хүргэж тэр дүн дээр эмнэлгээ хийж сурагчдаа илүү сайн бэлтгэх чиглэлээр зөвлөгөө өгöd ажиллаж байна. Ер нь харьцангуй янз бүр байгаа. Тэгээд энэ нь болохоор нөгөө хүүхдүүдийн сонголттой холбоотой жишээлбэл биеийн тамираар батлан хамгаалахын сургуулийг сонгож эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлж байгаа хүүхдүүд маань Монгол хэлний хичээлийг сонгож яаш өгөх ёстой. Энэ нь болохоор нөгөө хүүхдүүд маань монгол хэлээ давтахгүй уралдаан тэмцээн гэж олон хоногоор явж ингэж байгаатай холбоотой ямар ч гэсэн энэ удаагийн сурлуудын дүн бол өмнөх жилүүдээс нэг их буугаагүй. Гэхдээ яг тэр төвшөндөө сайн хүрэхгүй ийм зүйл ажиглагдаж байгаа. Тэгээд одоо энэ үлдсэн хугацаанд маш сайн бэлтгэхгүй бол ер нь яг өөрсдийнхөө мэрэгжил сонголтынхаа чиглэлээр яаш өгөхд жоохон төвөгтэй байдал үүсэх магадлалтай. Ер нь хүүхдүүдийн сонголт, хүүхдүүдийн хичээл зүтгэл энэ шалгалтанд өөрсдөөс нь шалтгааллах зүйл их байгаа. Энэ жил эсэлтийн ерөнхий шалгалтын Монгол хэл бичгийн шалгалтыг 100 оноотой 4 агуулгаар багцлж авах юм. Эхний агуулга сурагчид 500 орчим хүүхдэд эхээс даалгавар гүйцэтгэх болох. 2 дугаар агуулга Монгол хэл бичгийн зөв бичих төрмийн даалгавар, 3 дугаар агуулга нь Монгол бичгийн даалгавар, 4 дугаар агуулга нь өгсөн сэдвийн хүрээнд 300 орчим хүүхдэд их зохиох даалгавартай юм байна. Монгол хэл бичгийн шалгалт ерөнхийдөө 100 оноотой 100 оноог 4 агуулгаар багцлж 25 оноогаар авдаг. За 1-р агуулга маань хүүхдүүд тодорхой нэг 500 орчим хүүхдэд эхийг уншаад эхээс даалгавар гүйцэтгэх нь энэ бол 25 оноотой. За дараа нь Монгол хэл бичгийн зөв бичих төрмийн даалгаврыг гүйцэтгэх нь энэ мань бас 25 оноотой. За Монгол бичгийн даалгаврыг гүйцэтгэх нь мань 25 оноотой. Дараа нь их зохион 300 орчим хүүхдэд тодорхой өгсөн сэдвийн дагуу их зохиогоод тэр ихтэр мань 25 оноод ингээд нийтдээ 100 онооны даалгавар гүйцэтгэж амжилттай дэмжүүлэх юм магадлалтай. Монгол хэл бичгийн шалгалтанд тэнцээгүй сурагчид эсэлтийн ерөнхий шалгалтын бусад хичээлийн шалгалтыг өгөх боломжгүй юм. Мөн төгсөж байгаа сурагчид эсэлтийн ерөнхий шалгалтын доод тал нь 2 ба түүнээс дээш хичээлээр шалгалт өгөх ёстой юм. Энэ жил эсэлтийн ерөнхий шалгалтын материалыг шууд засах шилэн технологиг орон даяар ашиглана. Ингэснээр сурагчид шалгалтаа өгөнгүүтээ хуваар дуудах үйл ажиллагаанд шууд орох боломж бүрдэж байгаа юм а. Дараагийн мэдээ 2018 оноос эхлэн эрүүл мэндийн даатгалын үйлчилгээний системийг цахимжуулж эхэлсэн байдаг. 2019 оны 1-р сарын 1-ээс эхлэн эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлсөн иргэдийг цахим системд бүртгэж эхэлсэн юм а. Ингэснээр даатгалагч иргэн эмнэлэг эмийн сангаар үйлчлүүлэхдээ эрүүл мэндийн дэвтрээ гээж өргөдүүлсэн тохиолдолд иргэний үнэмлэхээ үзүүлээд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах эрх нь нээгдсэн юм а. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар 2018 онд эрүүл мэндийн даатгалын цахим системийг нэвтрүүлсэн. Эрүүл мэндийн даатгалын цахим системд эрүүл мэндийн даатгалын санг бүрдүүлж байгаа даатгал төлөгчдийн шимтгэлийн мэдээллийг бүрдүүлсэн байна. Ингэснээр эрүүл мэндийн байгууллагууд заавал цэнхэр дэвтрийг шаардахгүй тухайн иргэний регистрийн дугаараар эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлсөн үгүй гэх бүх мэдээллийг гарч ирнэ. Энэхүү мэдээллийг энэ оны 1-р сараас эхлэн эрүүл мэндийн даатгалын гэрээ бүхий эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх байгууллагуудад чиглэл хөргүүлэн ажиллаж эхэлсэн байна. Эрүүл мэндийн
даатгалын систем маань цахим системд 2018 оноос эхлээд хэрэгжүүлж эхэлж байгаа. За бид нар эрүүл мэндийн даатгалын цахим системээр одоо эмийн үнийн хөнгөлтийн одоо тийм ээ цахим жорын системийг бол бий болгосон байгаа. Хоёрдугаарт нь бол элгэний ВЦ вирусын урьдчилан сэргийлэх үйлчлэгт орж байгаа даатгуулагчдынхаа бол бас бүртгэлийн үйл ажиллагааг бол цахимаар дамжуулж эхэлж байгаа. За мөн 2019 оны 1 сарын 1-ээс эхлээд эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төссөн иргэдийг бол шууд эрүүл мэндийн даатгалын цахим системд бүртгэдэг болж ирсэн байж байгаа. За даатгуулагч иргэн маань эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төснөөр одоо эрүүл мэндийн даатгалын цахим системд бүртгэж эхэлнэ. За тухайн тусламж үйлчилгээ авж байгаа эрүүл мэндийн байгууллагууд дээр очиход тухайн хүн одоо эрүүл мэндийн дэвтрээ одоо тийм ээ хайж өргөдүүлсэн ч юм уу айл эсвэл эрүүл мэндийн даатгалын дэвтрээ мартсан тохиолдол байж болно. За энэ тохиолдолд тухайн хүнийх нь иргэний үнэмлэх байх юм бол эрүүл мэндийн байгууллагууд маань иргэний үнэмлэхтэр байгаа тэр регистрийн дугаараар нь шалгаад одоо эрүүл мэндийн даатгалын цахим системээр шалгана шүү дээ. Шалгаад тухайн хүний одоо цахим системд эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлсөн гэсэн мэдээлэл нь гарч ирээд эмнэлгийн тусламж үйлчилгээ авах бүрэн боломжтой болсон байна гэсэн тохиолдолд одоо эмнэлгийн үйлчилгээг нь үзүүлэх бүрэн бололцоотой болчихсон байна. Эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлсөн даатгуулагчид цахим системд бүртгүүлснээр эрүүл мэндийн дэвтэргүй үйлчилгээ авах эрхтэй болж байгаа юм. Энэ нь эрүүл мэндийн даатгалын дэвтэр хэрэггүй болж байгаа гэсэн үг биш. Тухайн иргэн эрүүл мэндийн дэвтэрээ гээж өргөдүүлсэн мартсан тохиолдолд иргэний үнэмлэхээ үзүүл эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах боломжтой юм. Зарим тохиолдолд хуваарай даатгуулагчид 2019 оны эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төллөө гэхэд орлогыг нь төвлөрүүлж байгаа ажилтнууд ногдын өвсврийг үүсгээгүй байвал цахим системд 2019 оны даатгалын төлөлд харагдахгүй гэсэн. Тиймээс эрүүл мэндийн даатгалын дэвтрээ үзүүлэх боломжтой тул цэнхэр дэвтэр ашиглалтаас гарахгүй гэсэн үг юм а. Аль алинаар нь өөрчлөх боломжтой цахим бүртгэлийн лавлгаанаас таны орлогын баримт харагдаж байвал та эрүүл мэндийн байгууллагаараа үйлчлүүлэх эрх нэгдэж байгаа гэсэн үг юм а. За 19 оны 1 сарын 1-ээс эхлээд бид нар энэ цахим системийг эрүүл мэндийн байгууллагуудад цахим системээр шалгадаг эрхийг өгсөн байж байгаа. Тэгээд манай аймгийн хувьд бол нийтдээ одоо 4% төрийн эмчийн эмнэлэг тийм ээ 4% хвшлийн эмнэлгүүд маань мөн эмийн сангууд маань энэ цахимаараа шалгаад иргэдээс эрүүл мэндийн даатгалын дэвтэр одоо хайсан ч юм уу марцсан энэ тохиолдолд яашгүй шаардахгүйгээр үйлчлэгийг нь үзүүлээд явж байгаа. За ерөн хүмүүс ингээд асуугаад байна л да. За эрүүл мэндийн даатгалын дэвтэр шаардлагагүй болсон юм уу гэж асуугаад байгаа байхгүй юу? Энэ шаардлагагүй болсон бас биш. Ер нь эрүүл мэндийн дэвтрээр бас үйлчлэгийг авч болно. А хэрвээ марцсан юм уу тийм ээ хайсан ийм тохиолдолд бол эрүүл мэндийн даатгалын дэвтрээ үзүүд юу регистрийн дугаараараа бол тийм ээ тусламж үйлчлэг авах хэрэг нээлттэй болж байгаа л гэсэн үг байна. Манай аймагт энэ оны 1-р сарын 1-ээс эхлэн эрүүл мэндийн байгууллагуудад цахим системээр шалгах эрхийг өгсөн. Энэхүү цахим системээр хөнгөлөлтөө эмийн жор элгэний ВЦ вирус илрүүлэх, баталгаажуулах шинжилгээг бүртгэх хянах, өрх сум тосхны эрүүл мэндийн төвөөс үзүүлэх тусламж үйлчлэгээ мөн урьдчилан сэргийлэх үзүүлгийг бүртгэх, хянах, тайлагнах зэрэг тус эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчлэгийг даатгуулагч иргэдэд түргэн шуурхай хүртээмжтэй хүргэж байна. Хаврын хүрээшилтэй салхи шуурхтай үед иргэдийн санамсар болгоомжгүй үйлчлэл шалтгаалan гарах гал төмрийн гаралт ихсэх хандлагатай байна. Нийслэлийн онцгой байдлын газарт ангарсаар цуслангийн чиглэлд болон гэр хорооллын иргэд хашааны өнжмөл шар өвсийг шатааж байгаад гал алдсан дуудлага 27 удаа ирсэн байна. Төмөр гарсан шалтгааныг тодруулбал иргэдийн анхаарал болгоомжгүйгээс үүдэлтэй байгальд ил задгаа халуун үнс нурам хайснаас шар өвсний төмөрөд игдсэн байна. Энэ мэт иргэдийн санамсар болгоомжгүй байдлаас үүдэн хашаанда өнжмөл шар өвс ногоо шатаасны улмаас өөрийн болон бусдын эд хөрөнгөнд хохирол учруулах цаашлаад ногоон бүс гал дүртэх эрсдлийг дагуулж байгаа юм а. Иймд хаврын хүрээшилтийн үед иргэд асаасан гал шүдэнц татсан тамхины гал цог нурмыг бүрэн унтраах халуун үнс нурмыг тусгайлан бэлдсэн таглаа бүхий нөх савнд хийж төмрийн хураалт ихтэй үед хой хээрт ил задгаа гал түлхэхгүй байхыг анхаарууллаа. Мөн иргэд гэр сууцах хашаа хорооны гадуур төмрөөс хамгаалах зурвас татах гал унтраах багаж хэрэгслийг бэлтгэх зэрэг гал төмрөөс үрдчлэн сэргийлэх арга хэмжээ авахыг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. Өнгөрсөн оны 4-р өдрийн Монгол улсын нийгмийн эдийн засгийн тайлан үндэсний статистикийн хорооноос мэдээллээ. 2018 оны 4-р улиралд 40.5 мянган гаруй байгууллагын 652.2 мянган ажлагчид нийгмийн даатгал төлсөн байна. Нийгмийн даатгалын шимтгэл төлөгчдийн медиан цалин 806.6 мянга, дундад цалин 1,120 мянга
350 төгрөгт хүрсэн байна. Төрийн өмчит үйлдвэрийн газар болон хувьцаат компани ажиллагчид 1.3 сая, хязгаарлагдсан хувьцаат компанид ажиллагчид 1.2 сая төгрөг, төгсгөл байгууллагын 901 мянган төгрөг, оршоонд ажиллагчдын 400 мянган төгрөг байгаа юм а. Харин уул уурхайн салбарын ажиллагчид хамгийн их буюу 2.5 сая төгрөгийн цалинтай бол нийтийн хоолныхны салбарынх нь 704 мянган төгрөгийн дундад цалинтай байна гэсэн статистик дүн гарчээ. Улсын хэмжээнд нялхсан эндэгдэл 2019 оны эхний 2 сарын байдлаар 192 болжээ. Энэ тооны үзүүлэлтийг өмнөх оны мөн үетэй харьцуулахад 2 буюу 1.1 хувиар 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл 230 болж 4.1 хувиар өссөн дүн гарчээ. Мөн халдвар төвчнөр өвчлөгчд энэ оны 2 сард 6.6 мянга болж өмнөх оноос 589 буюу 9.8 хувиар нэмэгджээ. Энэ үзүүлэлт өсөхөд салхин цэцэг гонококт халдвараар өвчлөгчд өссөн нь гол нь нөлөөлсөн байна. Харин гар хөл амны өвчнөр өвчлөгчд 47.6 хувиар, тэмбүүгээр өвчлөгчд 13.8 хувиар буурсан дүн гарсан байна. Улаанбаатар хотод 2019 оны эхний 2 сарын байдлаар доохын 2 тохиолдол бүртгэгдэж, улсын хэмжээнд бүртгэгдсэн доохын нийт 270 тохиолдол илэрсэн талаар үндэсний статистикийн хорооноос мэдээллээ. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас эрүүл мэндийн байгууллагуудын дарга болон эмийн сангийн эрхлэгч нарт чиглэл хүргүүлжээ. Уг чиглэлд ажил хөдөлмөр эрхэлж буй иргэн, ажилгүй иргэн, малчин, оюутан, хуваарай хөдөлмөр эрхлэгч иргэн, төрөөс хариуцж төлдөг, өндөр насны тэтгэвэр авагч, тахир дутуугийн тэтгэвэр авагч, тэгээс 2 насны хүүхдэд асарч буй их халамжийн тэтгэвэр авагч, тэгээс 18 насны хүүхэд иргэдэд эрүүл мэндийн дэвтэр шаардахгүйгээр үйлчлэхийг хүсжээ. Хөдөлмөр эрхлэлтийн байгууллагад ажил хайж бүртгүүлсэн иргэд 2019 оны 2 дугаар сарын эцэст 33.9 мянга, үүнээс 24 мянга нь бүртгэлтэй ажилгүй иргэд, 9.9 мянга нь ажилтай боловч өөр ажил хайж байгаа иргэд байгаа юм. Нийт бүртгэлтэй ажилгүй иргэд өмнөх оны мөн үеэс 565 хүнээр, өмнөх сараас 381 хүнээр буурсан байна. Бүртгэлтэй ажилгүй иргэдийн 12.6 мянга эмэгтэйчүүд байгаа юм а. Бүртгэлтэй ажилгүй иргэдийн 7.6 мянга нь Улаанбаатарт, 6.2 мянга нь Хангаан бүсэд, 4.3 мянга нь Баруун бүсэд, 3.4 мянга нь Төвийн бүсэд, 2.5 мянга бусад нь зүүн бүсэд ноогдож байна. Улсын хэмжээнд бүртгэлтэй ажилгүй иргэдийн 1.7% нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаа бөгөөд 48.8% нэмэгтэйчүүд байна. Аймаг нийслэлийн хөдөлмөр эрхлэлтийн байгууллагад 2019 оны 2 дугаар сард ажилгүй 5.1 мянган иргэн шинээр бүртгүүлж бүртгэлтэй байсан 774 иргэн ажил зуушлагдсан орж 4.7 мянган иргэн ажил идэвхтэй хайхгүй байгаа шалтгаанаар бүртгэлээс хасагдсан байна. Өмнөх оны мөн үеэс шинээр бүртгүүлсэн ажилгүй иргэд 11.1 хувиар, ажил идэвхтэй хайхгүй байгаа шалтгаанаар бүртгэлээс хасагдсан иргэд 1.3 хувиар тус буурсан бол ажилд зуушлагдсан орсон иргэд 22.7 хувиар нэмэгдсэн байна. Хөдөлмөр эрхлэлтийн байгууллагад 2019 оны 2 дугаар сард 5143 хүн шинээр бүртгүүлсэн бөгөөд ажил хайж буй шалтгаанаар нь авч үзэхэд 46.5% нь ажлаас чөлөөлөгдсөн болон халагдсан иргэд байна. Бүртгэлтэй ажилгүй иргэдийн 2019 оны 2 дугаар сарын эцэст 47.7%-ийг бүрэн дунд, 30.3%-ийг дипломын болон бакалаврын дээд, 6.9%-ийг техникийн болон мэргэжлийн, 6%-ийг суур, 4.5%-ийг тусгай мэргэжлийн дунд, 2.3%-ийг бага, 1.2%-ийг боловсролгүй, 1.1%-ийг магистр, доктор зэрэгтэй иргэд эзэлж байна. Улсын хэмжээнд бүртгэлтэй ажилгүй иргэдийн 2019 оны 2 дугаар сарын эцэст 56.5%-ийг 15-аас 34 насны залуучууд эзэлж, энэ үзүүлэлт ховд өмнө говь Сэлэнгэ төв Дорнод говь Сүмбэр Баян-Үлгээ Өвөрханга Хөвсгөл Дорногов Увс Сүхбаатар Говьалта Дунд говь Баян-Хонгор аймагт улсын дунджаас 1.2-аас 17.7 пунктээр илүү байна. Дараагийн мэдээ боловсрол соёл шинжилх ухааны спортын яамнаас сурагчдын 3 дугаар удирдлагын амралтын хуваарийг батлан гаргасан байдаг. Хуваарийг нийслэл болон хөл орон нутагт өөр хугацаатай байхаар заасан байна. Нийслэлийн ерөнхий боловсролын сурагчдын 3 дугаар удирдлагын амралт 4 дугаар сарын 6-наас 14-ний хүртэл үргэлжлэх бол хөл орон нутгийн сургуулиуд 3 дугаар сарын 23-наас 4 дугаар сарын 14-нийг дуустал 3-7 хоног амрах юм байна.
Боловсрол соёл шинжлэх ухааны спортын сайдын 2018 оны 11-р сарын 29-ны өдрийн тушаалын дагуу хичээлийн жилийн бүтцэнд өөрчлөлт орсон байдаг. Ерөнхий боловсролын хичээлийн жилийн бүтц тогтвортой хөгжил ерөнхий боловсрол улсын 2-р зөвлөгөөнд оролцогчдын саналыг тусгаж нийслэл болон аймаг сум тосгон багийн ерөнхий боловсролын сургуулийн хувьд тус боловсрол нь мөрдөж байгаа юм а. Хичээлийн жилийн бүтцийн өөрчлөлтийн дагуу 2018-аас 2019 оны хичээлийн жилийн 3-р улирлын амралт нийслэлийн ерөнхий боловсролын сурагчид 4-р сарын 6-наас 14-ний хүртэл үргэлжлэн харин хөдөө орон нутгийн сургуулиуд 3-р сарын 23-наас 4-р сарын 14-ний дуустал 3-7 хоног амрах юм байна. За тэгээд боловсрол соёл шинжлэх ухааны спортын сайдын 2018 оны 11 сарын 29-ний тушаалын дагуу хичээлийн жилийн бүтцэд бол өөрчлөлт оруулсан байдаг. Энэхүү одоо хичээлийн жилийн бүтцийн дагуу 2018-аас 19 оны хичээлийн жилийн одоо 3-р улирлын амралт хөдөө орон нутагт 3 сарын 23-наас 4 сарын 14-ний дуустал 3-7 хоног бол зохион байгуулагдана. Сайдын тушаалд одоо дурдсан байдаг, одоо заасан байдаг хэрвээ орон нутгийн захиргааны байгууллагаас хүсэлт ирүүлсэн тохиолдолд одоо мал төлөлтийн холбоотойгоор хүсэлт ирүүлсэн тохиолдолд улирлын амралтыг 1-7 хоногоор урагшлуулж болно, хойшлуулж болно гэсэн. За тэгэхээр яг манай аймгийн хувьд бол улирлын амралтыг урагшлуулах болон хойшлуулах талаар ямарваа нэг одоо арга хэмжээ аваагүй. Тийм болохоор энэ жилийн хичээлийн жилийн 3-р улирлын амралт бол 3 сарын 23-нд эхлээд 4 сарын 14-ний 4-нд бол дуусна. Сурагчдын 3-р улирлын амралтаар улсын төрөлцсөн олимпиадын 2-р даваа 3-р сарын 25-наас 4-р сарын 5-ны хооронд 12 хичээлээр зохион байгуулагдана. Өнгөрсөн жилүүдэд улсын төрөлцсөн олимпиадад 1-7 хоног болдог байсан бол энэ жил 2-7 хоног үргэлжлэх юм байна. Энэ улирлын амралт эхэлж байгаатай холбоотойгоор улсын төрөлцсөн олимпиадын 2-ын даваа 3 сарын 25-наас 4 сарын 5-ны хооронд зохион байгуулагдана. За энэ жилийн хувьд бол одоо өмнөх жилийн шиг одоо 1-7 хоногийн хугацаанд одоо улсын олимпиадын 2-ын даваа зохион байгуулагддаг байдал өөрчлөгдөд нэлээд таруу хугацаанд тавигдсан, үндсэндээ бараг 14 хоногийн хугацаанд олимпиад зохион байгуулахаар тавигдсан байгаа. Мөн энэ манай боловсролын соёлын газраас зохион байгуулдаг аймгийн нэрмжит олимпиадууд бол энэ үеэр зохион байгуулагдахгүй, зөвхөн улсын олимпиадын 12 төрлөөр зохион байгуулагдана. Тэгэхээр зэрэг энд бол орос хэлний олимпиад 2 сар зохион байгуулагдсан. Мөн китгэлийн олимпиад бол аль ёсоор манад бол зохион байгуулагдахгүй. Тэгэхээр зэрэг 12 төрлийн олимпиад бол зохион байгуулагдаад дүн мэдээ бол хүрнэ. Сурагчдын 3-р улирлын амралт газар зүйн бүслөөр цаг үеийн онцлог мал төлөх хугацаанаас хамаарна. Амралтыг 1-7 хоногоор хойшлуулж урагшлуулж болно хэмээн боловсрол соёл шинжлэх ухааны спортын сайдын тушаалд заасан байна. Дараагийн мэдээ. Овс аймгийн засаг даргын тамийн газрын нийгмийн бодлогын хилтэс эрүүл мэндийн газар, Овс аймгийн ураг удам уламжлал судлалын холбоо хамтран ургийн бичиг хөтлөх соёлыг дэлгэрүүлэх зорилгоор улсын тэргүүний лаборатори 1-р цогцлбор сургуулийн 9-өөс 12 дугаар ангийн сурагчдын дунд ургийн бичиг хэрхэн хөтлөх талаарх сургалтыг зохион байгууллаа. Ургийн бичиг хөтлснөөр цус ойртохоос урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой юм а. Ургийн бичгийн цус ойрдох удам хэврэгшихээс баттай сэргийлэхийн сацуу бас хүү өвөг дээдсийнхээ гарвал өгсаа язгуур намтар түүх үлгэр дуурайдал тэргүүтнийг үр хойчтой таниулан сургаж тэднийг үндэс өгсаа эх орноо хайрлах төв соёлоо дээдлэх илгэн саднаа асрах ухаанаар хүмүүжүүлж эрүүл биетэй саруул ухаантай өсч бойж хүндэс болсоор иржээ. Ураг төрлийн дотроос хэн нэгний тэрс хэрэг үйлдсэн бол удмын түүхэнд тодорхой тэмдэглэн үлдээдэг учраас үе дамжин хадгалагдах ургийн түүхэндээ хар тол үлдээхгүй тулд хүмүүр хижээж хэрв ураг удмын дотроос ийм хүн гарвал эцэг үүдийн ариун нэрийг бузруулах хэмээн ихэд жигшдэг байсан бөгөөд нөгөө талаар энэ хүмүүжлийн асар их ач холбогдлыг өгдөг байжээ. Ургийн бичгийг сэргэн хөдөлснөөр үүнтэй холбоотой олон уламжлалт ёс заншилд сэргэн хэрэглэгддэг байна. Жишээлбэл Монгол хүн бүрийн өөрийн ураг удмынхантай гэр бүл болохыг хатуу зэрлэж цусан төрлийн хоорондоос гарсан хүүхэдтэй айл орохгүй тойрон өнгөрдөг хатуу зээртэй. Өөрийн ойр төрлийн хүнтэй гэр бүл болох нь ёс зүйн болон эрүүл мэндийн асар их хор хөнөөлтөй байдаг байна. Өдгөө залуусын ихэнх нь өвөг дээдсийнхээ нэрнээс цааш мэдэхгүй болсон нь цус ойртох эрсдлийг өндөрсгөж байна. Доктор Инхма 2010 онд Монголын хүн амын генетик тогтцын судалгаа эрдмийн зэрэг хамгаалсан. Түүний судалгааны үр дүнгээс харвал цус ойртолт бүх аймагуудад өндөр хувьтай байгаа бөгөөд ихэнх тохиолдолд 3-5 дахь үедээ хоорондоо гэрлэж байгааг тогтоожээ.
Энэ нь монголчуудын засаг захиргааны зохион байгуулалтын хэд жижиг бүтэц газар зүйн хувьд хоорондоо аслагдмал хүн амын хөдөлгөөнийг дэмжих дэд бүтэц хөгжиг зэрэгтэй холбоотой юм а. Түүнээс гадна 1922 онд ургийн овог хэрэглэхийг хориглосноор уламжлалт овог удмын тогтолцоо мартагдахад хүрсэн байдаг. Хүмүүсээ цусан болон ясан төрлийн хүмүүстэйгээ гэр бүл болсноор тэдний үр удамд нь генийн асуудал үүсч генотипүүдийн тоо давмгаалж эхэлдэг байна. Ингэснээр бие махбод болон оюун санааны хувьд аливаа шинэ нөхцөлд дасан зохицох чадвар муутай, бүр цаашилбал удамшлын өвчин эмгэгтэй хүүхэд төрөх магадлал өндөр байдаг байна. Үүнийг бид цус ойртох гэж нэрлэдэг. Цус ойртож гэр бүл болсноор ураг зулбах, амьгүй хүүхэд төрөх бага насндаа эндэх зэрэг төрөх юм болон төрсний дараах хүндрэл гарах нь илүү байдаг. Ургийн бичгийн гол зорилго нь өөрөөс дээш ураг удмынхнаа мэдэж авахаас гадна өөрийн үеийн үеэл хаяалдаа сайтар мэддэг байхад оршиж байдаг. Тиймээс ургийн бичгийг үлдэхдээ зураглал намтар хоёрыг хамт бичих нь зүйтэй юм байна. За цус ойртолт гэдэг бол мэдээж нэг төрлийн хүмүүс хоорондоо гэрлэхийг хэлж байна шүү дээ. Энэ гэрлэлт бол хаана их байна гэж кода багт одоо маш их байгаа. Багийн хүмүүс одоо хол явдггүй хоорондоо гэрэлцдэг. Тэр нь хоорондоо төрөл байдаг. Тэгээд хүүхэд нь оюуны гажигтаа ухаан балрангуу эрхтний гажигтаа юм сүрдгүү сургуульд орохлоор дундаас ойр дүн авдгүү муу сүрдэг тийм ээ сэтгэн чадвар муутай ийм одоо хүүхдүүд төрээд байгаа шүү дээ. Тэгэхээр манай залуучууд дэр нь одоо энэ манай эцэг эхчүүд юу гэж хэлэх ёстой гэвэл өр хүүхдээ хулаас гэрлүүлж бай. Өр хүүхэд нь ч гэсэн өөрийнхөө нэг сумын дотор нэг баг дотор битгээ авгаа. Нэг баг дотор нэг сумын дотор битгээ одоо их юу одоо эхнэр нөхрөө битгий сонгоо. Болдсон болж юм өөр аймгаас, болдсон болж юм өөр одоо ядлаа гихт өөр сумаас. За тэгээд өөр аймгаас, болдсон болж юм одоо бүр холын аймгаас ингэж. Энэ бол сайн морийг ч гэсэн тэгэн штэ тийм ээ. Хурдан морийг бол удмын сайжруулахын тулд хулаас одоо азар авч ирдэг шиг. Тэр хүмүүс бас хулаас хүмүүс одоо ирж нэгнтэйгээ гэрэлж авил. Энэ бол одоо цус ойртолтоос бүрэн сэргийлж яана л гэсэн. Ярил ус харуул оюун ухаантай ус гүрэн бол хөгжтэй. Энэ бол одоо дэлхийн жишг шүү дээ. Тийм учраас ухаалаг тийм хооч ирээдүйг бэлтгэхийн тулд үгийн бичгийг хөдлөх хэрэгтэй байхгүй юу? Би одоо үгийн бичгийн дэвтэр гаргаад энэ Улс аймгийн одоо Улаангум сумын 12-р багт тараас нь одоо зарим баг бол тэр үгийн бичгийн дэвтэр одоо хүртэл тараагүй байна. Энэ бол ёстой харамсалтай байна. Үгэн тэр дэвтрийг тараад тэр хүн авдрууран гээд хадгалах биш. Тэр дэвтэр дээр одоо өөрсдийнхөө үгийн бичгэн бичээд одгийн наад зах нь 3 4 үеийнхээ хооронд бичээд тэрнийг тэгээд күнээр хар үзүүлээд манай ууг үдэм юм юм аа ах дүүнэр хаа явдгийг мэдэхгүй байж болно шүү дээ. Тэрнийг судасруулжгаад ингээд өрхөөхтэй нь үлдээх ёстой шүү дээ. Сүүлийн жилүүдэд ургийн бичиг хөдлөх соёл түгэн дэлгэрч байна. Ураг төрлөөрөө цуглаж ургийн баяраа хийж удам угсаагаа мэдлэлцэж байгаа нь ихээр ажиглагдах болсон. Гэвч хүүхдүүдийн хувьд өөрөөсөө дээш хоёрхан үеийг мэдж байгаа нь цаашид ураг удам уламжлал судалтыг төрөөс анхаарч бүх нийтээр ургийн бичиг хөдөлж хоош үедээ өвлүүлэн үлдээх зайлшгүй шаардлагатай юм а. Бид нэр одоо энэ ургийн бичиг хөдлөлтнөр бидний цаашдын амьдрал маш их ач холбогдолтой байгаа. Бас тэгэх юм бол одоо би гэвэл мөн аавынхаа авийг л мэднэ л дээ. Гэхдээ тэгж их сонирхож асууж байгаагүй. Гэхдээ энэ сургалт хийснээр одоо би аав ээжсээ асуух боломж надад гарч байгаа. Энэ ургийн бичиг хөдөлснөр юм бол одоо бид нэр угаасаа том болоо гэрлээ шүү дээ. Тэгэх юм бол цус ойртолтоос цус ойртол гэдэг юмнаас одоо сэргийлнэ. Өнөөдрийн сургалтаар би цус нэгтэй хүмүүс гэрэл хоорондоо сууж болтгоо. Хэрвээ суух юм бол дундаас нь гажигтай хүүхэд төрдөг. Өвөөртлээ өвөө юм өөртлээ. Монголчууд ураг удмынхнаа бүгдийг хүндэтгэж авгаалдаг уламжлалтаа хүн бүр угийн бичгтээ өөрөөс дээших 9 үеийн ясан болон цусан төрлийг оруулан хөдөлдөг байна. Үүнд өндөр өвөг, холбоо өвөг, хулан өвөг, илэн өвөг, хулан цөвөг, илэн цөвөг, өв эцэг бие, өндөр эмэг, холбоо эмэг, хулан эмэг, илэн эмэг, хулан цэмэг, илэн цэмэг, эмэг их
бий. Ургийн бичгийг хөдөлгөхөд анхаарах зарим зүйлсийн тухайд ургийн бичигт тухайн овог гэр бүлийн хамгийн дотоод нарийн нандин зүйлс бичигддэг ч тухайн овогт бусдад заавал дэлгэн тавих шаардлагагүй зүйл байдаг байна. Тэр бүгдийг бичлэггүй ургийн бичигт бичихтэй жинхэнэ төрүүлсэн нэг эцгийнх нь овог яс нэр усаар оруулан тэмдэглэх боломжтой. Боломжгүй бол тухайн хүний намтрыг бичихтэй энэ тухайн дэлгэрүүлэн оруулж болно. Ургийн бичигт орсон хүмүүсийн нэрний ард авгаайлга нэрийг хаалтанд оруулах ёстой юм байна. Хаалтанд оруулбал сайн юм. Авгаалж дуудсаар нэрийг нь мартсан байх тохиолдол илбэг байдаг. Сүүлийн үед овог сольж уул ус өндөр өвгийнхөө нэрээр овоглох нь илбэг болжээ. Энэ тохиолдолд ургийн бичгийн оршил хэсэгт энэ тухайга дурдвал зохиолтой. Ургийн бичигт тухайн ураг удмынхны талаар нарийн нимба мэдээлэл их алдагддаг учраас явуулын хүмүүст тэр бүр харуулах хэрэггүй. Ургийн бичиг бол тухайн удмынхны нууц товчхон байх учиртай юм байна. Дараагийн мэдээ. Увс аймгийн ерөнхий боловсролын улсын тэргүүний 1-р цогцлбор сургуулийн Монгол хэл уран зохиолын заах аргын нэгдлээс 7 дахь жилдээ ахлагангийн сурагчдын дунд зохиолоос ухаарах уран илтгэлийн тэмцээнийг зохион байгууллаа. Уралдаанд шалгарсан сурагчид аймгийн төвийн сургуулиудын сурагчдын дунд зохион байгуулах 2-р шатны илтгэлийн уралдаанд оролцох юм байна. Зохиолоос ухаарах сэдвт илтгэлийн уралдаан нь хүүхдүүдийг номтой нөхөрлүүлэх, уншсан зохиолынхаа утга агуулгыг ярьж дүрсээ сурахад чиглэгдсэн чухал ач холбогдолтой юм а. 7 дахь жилдээ уламжлал болон зохиогдсон илтгэлийн уралдаанд оролцогч хүүхдүүдийн илтгэх ур чадвар, тухайн зохиолоос эрэл хайгуул хийх чадварт ахиц гарсныг багш нар онцолж байлаа. Хүүхдүүд багаасаа номтой нөхөрлөж зохиолчдын зохиол бүтээлтэй танилцсанаар сэтгэн бодох чадвараа нэмэгдүүлэх, түүнчлэн ертөнцийг үзэх үзэлтэй болж бие хүн болон төлөвшөхөд онцгой үүрэгтэй. Энэ ч утгаараа зохиолоос ухаарах илтгэлийн уралдааны ач холбогдол харагдаж байгаа юм а. Жилээс жилд сурагчдын маань зохиолд эрэл хайгуул хийх, ярьж илэрхийлэх чадварт ахиц гарсаар байна. За энэхүү илтгэлийг зохион байгуулалтын ач холбогдол нь 1-р нь бол сурагчдын зохион найруулах, зөв бичих чадварыг ахиулах, 2-р нь сурагчид маань өөрийнхөө үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, эмх зэгстэй ярих чадварыг ахиулах, 3-р нь бол сурагчдыг номтой нөхөрлүүлэх, номыг уншиж, номд эрэл хайгуул, эргэцүүлэх, дүн шинжилгээ хийх, тэндээс амьдралд тохиолдож болох зүйлсээ ухаарч сургамжлах, өөртөө дүгнэлт хийхэд оршиж байгаамаа. Хүүхдүүд илтгэлээ бичихийн тулд олон зохиолчдын ном зохиолыг уншиж, ихээхэн эрэл хайгуул хийсэн нь харагдаж байлаа. Мөн түүнчлэн зөвхөн нэг зохиолчийн намтар уран бүтээлийг судалж илтгэлээ бэлтгэсэн сурагч байсан юм а. Их хөрийн холбоо гэсэн нэртэй илтгэлээр оролцсон байгаа. Их хөрийн холбоо гэдэг бол маш нандин зүйл. Их хүүхдийн холбоог бол ямар ч хүн тасалж болохгүй маш хатуу бат бүхгийн юм а. Их хөр бол маш сайн, их хөр бол ямар ч өвчнийг даван гардаг хамттай байсан цагт их хүн бол үрээ гэх сэтгэл нь юунаас илүү байдаг. Их хүний үрээ гэх сэтгэлийг бол хүн бүхэн тэгж буруу шахах ирэхгүй. Их хүн гэдэг бол яг л цагаан сүү шиг сэтгэлтэй байдаг юм а. Өнөөдөр би ингэж ярьсан шалтгаан юм болохоор хэдхэн хоногийн өмнө ээж минь бурхан болсон. Тэгэд энэ болгоноос болж би ээжтэй хандж ингэж хийсэн байгаа. Их эцэгтэй баярлалаа гэсэндээ ингэж их хөрийн холбоотой тийм илтгэл тавьсан. Энэ болохоор би яг ээжтэй яг юм байсан. Бурхан болгосон минь хайртай шүүж хэлж чадаагүй байсан. Яг энэ үедээ тэгээд харамссандаа одоо ингэж их хөрийн холбоо гэсэн нэртэй иймэрхүү илтгэл хийсэн юм а. Илтгэлийн уралдаанд би эренчний чайнам түүний амьдралаас олж авсан сурамжууд болон зохиолуудын тухай илтгэл тавьсан. За яагаад энийгээр илтгэл тавьсан бэ гэхээр би бүгд эренчний чайнам хүний шүлгүүдийг мэддэг, бүгд дагаж хэлдэг, уншдаг мөртлөө яг түүнийг ямар амьдрал туулсан, яг ямар амьдралын шүлгээ бичснийг хэн ч мэддэггүй. Тэгээ энийг ийм үднээс би энэ хүүхдүүдийг энэ тийм амьдрал донд 20-р зууны хэцүү үеийн нийгэмд дарагдаж үлдсэн энэ шүлгүүдийг одоо үед орчин үед маш их алдартай болж байгаа ч гэсэн яг ямар амьдралд энийг бичсэн бид нарт энэ сургамжийг үлдээхийн тулд яг юг даван туулсныг хэн ч мэддэггүй учраас энэ талаар би ярихаар шийдсэн. Эренчний чайнам зохиолчийн шүлгүүд нь бусад зохиолчдын шүлгүүдээс ялгарх онцлог нь бол яг тэр үеийн нийгмийг яг хатуугаар дүрсэлж чаддаг байсан. Маш гоё дүрслэх ур маягаар хийлсэн. Тэгээ мөн өөрийнх нь даван туулж байгаа амьдрал бүхэлдээ тэр шүлэгт нэвт шингээстэйсэн. Одоо жишээ нэг шүлэг авлаа гэж бодоход шоронд байхдаа бичсэн шүлэг хамгийн алдартай шүлэг нь охиндоо бичсэн шүлэг. Тэр шүлэгэн дээр болохоор шоронд байхдаа охиныхоо хилд орсны мэдсэн идэж хилд орсон ганц үгийг сонсож байгаагүй, охиныхоо царайг харж байгаагүй. Тэр захиал харин шүлгээрээ дамжуулж би охинтой хүн шүү, би эцэг хүн шүү гэдэг тэр мэдрэмжийг
өгүүлж чадсанараа энэ эмчний чойно гэдэг хүн бол хамгийн агуу зохиолч гэж би хэлж чадна. Зохиолоос ухаархуу уран илтгэлийн уралдаан энэ сарын 21-ний өдөр аймгийн төвийн 6 сургуулийн ахлах ангийн сурагчдын дунд зохион байгуулагдана.